сая сангийн сайдын тайланг сонслоо. Тэгээд таны тайлан бол ерөөсөө дандаа нэг харь гаргаас ирсэн юм шиг л тайлан бах. Одоо өнгөрсөн 6 жил бүтэн цикл шүү дээ. Их хурлын 4 жилийн бүтэн цикл, дахиад 2 жилийн цикл 14-өөс 15-16 онд арчилсан намтай хамтарсан ингээд нийлэх юм бол 8 жилийн цикл байгаа хөөхгүй. Энэ 8 жил одоо өнгөрөхөд яагаад ерөөсөө энэ асуудлууд юур хийгдэхгүй байж байгаад өнөөдөр гинт ингээ бүх бурууг нь алтуу хийх гэдэг хүн л үчигчих вэ? Энэ үн чи бүр 8 жилийн өмнө одоо ажиллаа өгчихсэн хүн шүү дээ. Тэгэхээр ийм харь гаргийн юм ярьж болохгүй. Одоо их хурл би мэднэ л дээ. Монгол Ардын нам дотор сангийн асуудал, улс орны эдийн засгийг хариуцдаг хитгэл хүн байдгийн. 3-4 хүн байдгийн шүү дээ. Энэ хэд ч нь л ингээ сангийн яам төсөөм байнгаараа ингээл энийгээ ээлжлээл ингээл дараг болоод явдаг байхгүй. Тэгэхээр ийм тэнгэрээс буусан юм шиг юм битээр дандаа тэгн ингэн гэсэн ирээдүйн цаг дээр ярих юм та нар ямар мөрийн хөтөлбөр ярьж байгаа ш. Дээрээс нь нэг ч хүнд одоо хариуцлага тооцсон талаар ярьсангүй. Энийг үл иргэд хүлээж байгаа. Тэгээ түрүүн пүрэвдорж одоо хилчлээ ш. Монгол Ардын намын үед ерөөсө банкуд дампуурдаг санаатаагаар. Дээрээс нь хадгалам зээлийн хоршоод бүгд дампуурдаг. Өчигдөр тэр Анод банкны хүмүүсийн одоо лаймав явж байгаа чинь л ерөөсө Монгол улсыг байж байгаа царай ш. Тийм учраас энэ бүхэл бүтэн 6 жил 65-уулаа байчаад яагаад энэ асуудлыг ийм хүртэл нь явуулсан бэ гэдэг нэгдүгээр асуулт. Энэ 6 жил юу хийцсэн бэ? Яагаад энэ асуудлыг хийсэнгүй вэ гэд. Дээрэс нь би арчсан намынх нэг гүтгэлээ гэдэг ахын. Би энэ нээлттэй сонсголыг чинь талаар нэг хоёр та асуух гэсэн. За нэгдүгээрт ингэж байгаа. Энэ нээлттэй сонсгол чинь 3 сарын 8-нд болсон. За банкны гол үүрэг бол ерөөсө гадаадаас баг хүүтэй бонд босгох. Энэ бол энэ хөгжлийн банкны гол үүрэг. Тэгэхээр арчилсан намын үед бол арчилсан нам энэ үүргээ маш сайн биелүүлж ирсэн байгаа хэвгүй. Энэ бонд босгож байгаа хэлбэр. За Монгол Ардын намын үед бол энэ ингээд эн чинь өөрөө маш багасчж байгаа. Энийг би юу хэлж чинь хэр ерөөсөө л нөгөө ард түмнээ шулдаг, татвар төлөгчдийг шулдаг ийм л юмнэр та нар ажиллаж байгаа. За дээрэс нь би нэг тоо зөрүүтэй байгаа, би энийг асуух гээд байгаа. Энэ юу вэ гэхээр арчилсан намын үед энэ чанаргүй зээлийн чинь тоогийн нээлттэй сонсгол дээр 6%, 5%, 12%, 9% гэдэг. 12 болоод ирэнгүүт банк нь сайн ажиллаад 9% руу буулгасан байгаа. За гэтэл Монгол Ардын намын үед за энэ арчилсан намын үед яагаад энэ чанаргүй зээлийн гайгүй байсан бэ гэхээр 5 жилийн хугацаанд нэг л даргатай байсан байгаа байхгүй юу? Удирдлагын тогтвортой байдал. За Монгол Ардын намын үед 5 жилийн дотор 5 дарга солигдсон байна. За тэгэнгүүтээ 8%, 10%, 19%, 26%. За сүүлдээ бүр энэ мөнх сүх гэдэг дарга үед 28% болоод дараа нь 29% болоо нэмэгдэж байна. За энэ тоо нь яагаад энэ Монгол банкны тоотойгоо зөрөөд байгаа юм бэ гэдэг би асуумаар байгаа. Монгол банк бол энэ дээр та нараас гаргасан тэр хөгжлийн банкны чинь дүгнэлтээс дандаа 2 дахин их алдагдал байна гэдгийг гаргаад байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ тоо яагаад зөрөөд идэг юм бэ? Монгол банк, хөгжлийн банк хоёрын тоо нийлж болдгоо мөн гэдэг энэ асуултыг би одоо та нарын сонсголыг чинь дүнгээс асуух гээд байна. За хоёрдугаарт энэ за мөнгө босох асуудал дээр бол үнэхээр одоо л арчсан намд л хангалттай сайн ажиллаж байсан. За тэгээд дараагийн асуудал бол зээлийн иргэн төлөлт байгаа. Тэгэхээр арилжааны банкуд бол бүгд ингээд нэг ерөнхийдөө нэг 10% л байгаад байна л да. Тэгэхээр төрийн сая одоо энэ төрийн банкуд чи яагаад ийм муу байдг юм бэ гэхээр ард иргэд хэлж л байгаа шүү дээ. Энэ чинь нөгөө улс төрчд нь оролцоод тэгэл чанаргүй зээл өөрсдөө аваад ингээл энэ банкыг дампууруулдаг гэдэг. Тэгэхээр сая энэ Монгол банкны чинь тоогоор 57% одоо чанаргүй зээл гэсээр нэ таны сая илтгэлт нэг 75% гэж нэг уншигдах болох юм. Тэгэхээр энэ одоо үнэхээр чанаргүй зээл нь 75% юм уу эсвэл би буруу сонсч байна нэг хариулж өгмөр нь. За тэгээд бусад банкуд бол чинь нөгөө үр барагдуулах албатай байдаг штэ. Тэгээд зүгээр аж ахуй нэгжүүдэд очиж шууд зүгээр ингээд бүх юм нь хаагаад эрэмдээд авчдаггүй штэ. Хугацаа өгдөг, тусалдаг, зөвлөн туслах үйлчилгээ дэмждэг, тодорхой хэмжээгээр эргэлтийн зээл дутуу өгдөг. Ингээд хамтарч ажиллажээ зээлийн төлөвлөдөг аахгүй. Тэгэхээр одоо хөгжлийн банкн дээр энэ зээл төлөгдөх асуудал чинь үр барагдуулах албый чинь АТГ хийж байгаа байхгүй юу? АТГ чинь уг нь бас энэ дээр нэг их ингэ цаг зав зараад тах хэсгүй юм бааш. Уг нь энэ эдийн засгийнхаа арга барилаар энэ банк чинь өөрөө энэ үр барагдуулах албатай албан ингээд ажиллаад энэ бүр чанаргүй зээл болохоос нь өмнө одоо урчлан сэргийлээ дэмжиж ингэж ажиллах хэрэгтэй байсан юм а. Тэгээд та нар яагаад бүр энэ хүртэл ингээд тулгахчихваа гэдгийг
асуумаар байна. За нэг асуулт бол энэ 2017 оны одоо таны өргөн барьсан хуулийг барьснаас болоод одоо энэ хамаг одоо замбраага алдчихлаа гэж одоо манай бүлгийнхэн ихэнх нь дийлэнхэн түрүү асуултанда яриад байна л да. Гэтэл хөрлөлтөр гишүүн бол энэ бол зөвөө гэж. Тэгэхээр одоо та энэ асуудал дээр нэг саналаа хэлээч. Эргээд тарахад энэ хууль чи одоо ер нь зөв юм уу буруу юм уу? Буруу бол одоо эртхэн залруулах хэрэгтэй. Ийм одоо хөгжлийн банка ингээд 50-60% чанаргүй зээл рүү оруулчаад бид нар тайван сууж чадахгүй шүү. Шаардлагатай бол их хурл дахиад бид нар хянаа л да. Бид нар оролцъё. Энд чинь бас эргээл одоо төсвийн мөнгөөр л одоо айгуул энэ зээлүүчийн төлөгдөн. За мандуулаас нэг асуулт асууя. 2016 оны 12 сарын 30-нд улсын хурлын тогтоол гараад хөгжлийн банкны одоо энэ одоо эдийн засгийн чадвархийг дээшлүүлэх зорилгоор Чингис бондын үг бол шууд ингээд бүр тэглээд хаасан байгаа гэж би бол одоо ойлгодог. Тэгэхээр энэ одоо танай банкн дээр Чингис банктай Чингис бондтой холбоотой үр төлбөр байдаг юм уу? Нөгөө 888 төсөлгээд байдаг тэрнтэй холбоотой төлөгдөөгүй зээл байдığımо энэ асуултуудыг асууя. За, төрөний миний уншсан мэдээлэл дотор тэнгэр юм юу ах вэ? Энэ ийм л юм байгаа юм. Та яагаад сүүлийн 6 жил юус яриаг юм бэ гэж? Харин тийм бид нар яриаг нь алдаа болчихжээ. Яагаад вэ бид нар ус төржүүлээг байхгүй? Одоо нүүр тулцсан байгаа энэ өндөрцсөн байгаа нөхцөл байдлаар бид ноцолдоод яг ус төржүүлээ гэж бодоагүй. За гэтэл өнөөдөр бид энэ төвшин тайлгнахаас өөр аргагүй болж ирж байна. Үнэн бодит байгааг нь хард цагаанаар нь ялгаад, тос усаар нь ялгаад ингээд олон нийтэд мэдээл өгөхөөс өөр аргагүй. Бондын асуудал яригддаг, гадаад үр зээлийн асуудал яригддаг, ПП болоод сөрөг хүчин байна. Гинт одоо жинхэнэ тэнгэрээс унаад ирсэн юм шиг гинт гайхад эхэлдэг. Тэгэхэд ч бид ус төржүүлээгүй шүү дээ. За хөгжлийн банкны гин тим чанаргүй зэлүүд арах ПП болол явчдаг. Тэрс анх удаа сонслоо хаанаас юун жинхэнэ тэнгэрийн доо гараад ирвэ гэд. За тэр тэнгэрийн доонууд дотор ч энэ номон дэр байгаа асуудлууд л байгаа юм. За би тэ таны асуултууд ч бүүнд нариулж байгаа учраас жоо дараалал урд тойн ингээд би агуулгаар нь холбоод яриад явчих. 17 онд болсон хөгжлийн банкны нэмэлт өөрчлөлт юм байна. Засгийн газар өргөн барьсан. За засгийн газар өргөн барьад их хурл дээр би ажлын хэсгийг нь ахалсан юм байна. За тэр хууль яагаад гарсан бэ гэвэл энэ тогтоолуудаас бодоод гарсан байхгүй. Энэ тогтоолуудаас энэ олгогдсон тэр 1.1 өнөөдөр чанаргүй болчиход байгаа 1.1 их найд төгрөг цаашаа эрсдэлтэй чанаргүй болох ийм том эрсдэлтэй тулсан учраас энэ банкны засаглал болохгүй байна гэд засгийн газар дээрээс энэ нэмэлт өөрчлөлтүүдийг хийгээд өргөн барьсан байт. За энэ нэмэлт хууль бол маш сайн хууль болсон. За энэ хуулинд өөрчлөлт орсноос хойш засгийн газрын нэг ч шийдвэр зээл олох гэж гараагүй. Улсын хурлаар нэг ч удаа жагсаалт баталж хөгжлийн банкар зээл олгуулаагүй. Энэ хууль гарснаар өнөөдрийн 1.5 их найдын зээл чинь 3 их найд болох эрсдэл зогссон байхгүй. Зогссон. Ийм сайн өөрчлөлт болсон. Би танд бүр 6 чиглэлийнх нь өөрчлөлтийг би танд одоо бүр яг сайхан нэг бүрчлэн уншаа тайлбарлая. Ийм чиглэлүүдээр өөрчлөлт орсон байдیں۔ За энэ 17 оны өөрчлөлт орох хүртэл одоо тус хуулийн дээр хөгжлийн банкд хин шалгалт хийх нь тодорхойгүй байдг ус. Монгол банкыг бүр шалгалт хийж болохгүй ийм хязгаартай байсан. За ингээд энэ хуулиар Монгол банк мэрэгжлийн байгууллага энэ банкд шалгалт хийдэг юм эрхтэй болсон. За хоёрдугаард энэ номонд шүү тусгаалн засгийн газар улсын хурлын одоо санхүүжүүлэх шийдвэр гаргадаггүй болсон энэ хуулиар. Дахиж хизээч гараагүй. За тууцн хараат тус гişүү тоо нэмэгдсэн 3-аас 4 болгосон. За нийт санхүүжилтийн 60% дээш экспортын санхүүжилт байх ёстой шүү. 60-аас доош хүү одоо үнэхэр хөгжлийн зээлүүдийг санхүүжүүлэх ёстой шүү гэдэг ийм хязгаарыг одоо оруулж өгсөн. За хууль тусгайлан төсөл хөтөлбөр тавигдах шаардлагуудыг нь нэмсэн гэсэн үг. За төслийн тэнцүү санхүүжүүлэхгүй гэж тусгайлан заасан. Өөрөөр хэлбэл төсвийн шинжтэй улс их ёстой ийм ажлуудыг өмнөөс нь орж хөгжлийн банк санхүүжүүлэхгүй шүү. Одоо өнөөдөр
Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын тэцүүг 50 дөрөм дөргөөр хөгжлийн банкнаас сангуулж гаргацсан байт. Шууд засгийн газрын шийдвэр гаргаад гихмэд зүйлийг хөгжлийн банкнаас сангуулжулахгүй шүү гэдэг ийм хязгаарлалт түгжээнүүдийг энэ хуулинд хийж өгснөөрөө маш сайн ийм өөрчлөлт болсон гэж би бодож байна. За, үр дүн гарсан байна. Үр дүн гараад өнөөдрийн 1.8 их найдын 25% 16 оноос хойш 70-54 наасан 75% чинь тэр юм байгаа шүү. 75% нь энэ хуулинд өөрчлөлт орхоос өмнө энэ хуулийн цорхоогоор гарсан энэ ном дээр заасан заалтууд баггүй. Энэ хуулинд өөрчлөлт ороагүй байсан бол энэ ном хоёр дахин зузаан болох байсан. За, ийм байна. За. За, хариуцлага тооцсон асуудлууд байлгүй яах вэ? За, одоо хуулийн байгууллагуудаар явж байгаа нэг хэсэг байна. За, захиргааны хариуцлага хүлээгээд одоо ажилласаа халагдсан нэг хэсэг байна. За, өнөөдөр ажиллаж байгаа энэ баг бол цэвэр өөр баригдуулах чиглэлээр ажиллаж байна. Хууль хүчний байгууллагуудаа хамтарч ажиллаж байна. Ингэтлээ энэ чанаргүй зөвлөлд нь муудсан байгаа юм. Хууль хүчний байгууллагууд дээр явж байгаа зүйл бол энэ өөрөө зөвлөлд олгосон процесс өөрөө хууль зөрчсөн. Тийм учраас тэр үйлдэлээр хуулийн байгууллагууд дээр явж байгаа гэсэн үг. За, тэр хариуцлага хүлээдэг процесс бол хуулиараа явна. За, энэ дээр одоо манай хуулийн байгууллагууд маш сайн ажиллаж байгаа. Хүч өгж байгаа. За, ингээд бол одоо өнөөдрийн үр дүн гарч байгаа гэсэн үг. За, дөрөв чанаргүй зөвлөлийн хувь хэмжээг би хэлчихлээ. За, үр хөдөлгөх алба яг үнэхээр л одоо энэ банкны удирдлагууд очсноос хойш нэг ч төрний шин зээл гараагүй. Юун зээл өгөх мантай? Өмнөх энэ 1.8 их найд энэ чанаргүй зээлүүдтэй нөсөлтж байгаа юм. За, та түрүүн их усүргээд ярилаа. Одон жоо гүшүүнээр одоо наадхан чи одоо хэн ч харсан гэсэн одоо ямар ч 10 жилийн хүүхд харсан гэсэн ойлгомжтой тоонууд байгаа байхгүй юу? Хөгжлийн банк 4 бонд гаргасан юм. 2012 онд анх 20 сая долларын бонд гаргасан. За, дараа нь Чингис бондыг хөгжлийн банк руу шилжүүлсэн. За, ингээд 13 онд Самура бонд 34 мянган гаргасан. 18 онд 500 сая долларын евро бонд гаргасан. 16 оноос хойш шинэ их усүр гаргах орон зай үлдээгүй энэ хөгжлийн банкнд. Орон зай үлдээгүй. Өмнөх өрүүдийн хэмжээнд л үйл ажиллагаа явуулах усүр гаргахгүй болж ирсэн. За, тэр чанаргүй та хэвийн зээл гэж байна. Хэвийн зээл нь 9-өөс яагаад өндөр болчихоо гэдээ харахгүй штэ. Энэ өгсөн энэ 12-оос 16-нд өгсөн зээлүүд чинь зээлийн дундаж хугацаа нь 5 жил байхгүй юу? 5 жилээс цааш болж иж чанартай юу чанаргүй юуд нь харагдана, чансаа нь харагдана. Судлаатай өгч үгүй юу, бэлтгэлтэй өгч үгүй юу гэдэг нь 5 жилийн дараанаас харагдах байхгүй юу? Хугацаа дэм юм чинь. Тийм учраас тэнд чинь 9 өгч харагдаад байгаа. 12 онд өгсөн, 13 онд өгсөн зээлүүд чинь одоо хугацаа нь 7, 8, 10 жил болоод төлөгдөөгүй байгаа байхгүй юу? Тэгээд одоо чанаргүй зээл нь одоо тэнгэрт гарчихад байгаа. Одоо та тийм үг хэрэглэх дуртай юм байна. Тэгээд тийм учраас чанаргүй зээлүүд нь ийм юм болцсон байгаа юм шүү. Одоо хэрвээ тэгдэг бол одоо сайхан л байна. Одоо та тэрэн дээр очих нь сайхан зөвлөгөө өгөөч. Энэ банк нэрэ чинь чанаргүй зээлийг яаж төлөвлөлтий? Яавал их хурдан сайхан төлөвлөлтий? Алт уугийн гишүүн ер нь нэг манай өөр байтал алтанд очиод хэд банаа сайхан суг суугаач та. Тухайн үед одоо гаргаж ирсэн шийдвэрүүдээ нэг 50 сууж агаад нөгсөн зээлүүдийн чинь хин хин авсан юм байна. Төсөл хөтөлбөрүүдээ санхүүжүүлж үгүй юу нэг сайхан суугаараа та. Таныг өрж байна. За, тэгэхээр энэ одоо төрийн өмчийн аж ахуйн нэгжүүд авсан зээлийг нь одоо хэрхэн яаж төлүүлэх юм бэ? Голцол эргэл харахад бас энэ найдваргүй зээлүүд харагдаад байна. Та нар хувийнхныг болохоор ерөөс дорнол хамаг хөрөнгөний битүүмжлэл нэлээл хэцүү л баг шиг байл ш туйхын. Тэгэхээр энэ төрийн өмчт аж ахуйн нэгжүүдэд яах гэж байгаа юм бэ? Минут баг учраас товчхон арилж байгаа. За, тэр 16 орт өгсөн төрийн өмч үйлдвэрийн газрууд өгсөн зээлүүд маш хэцүү байгаа шүү. Маш хэцүү байна. 16 оноос хойш төрийн өмч үйлдвэрийн газрууд өгсөн зээл байхгүй. Харамсалтай нь байхгүй. За, би танд нэг ганц хоёр жишээ хэле. За, сайхан болын ерхөө сайдын үед тэр Канада төлөөдөө явж хагаад одоо хэдэн нэг ийм сарвч аваад ирсэн байт. Хөгжлийн банкнаас санхүүжүүлээд. За, тэрийг одоо тэгээд 10 хэдэн асуулт хариултыг айлхан цагт 20 тэрэм төгрөг тий. Асуулт хариултыг айлхан цагаар явж байгаа. Тий, 20 тэрэм төгрөг. Энэ одоо жишээ Батлан баалгын яамны балансан дээр байж байгаа чишээ. Тэр одоо энийг үнэндээ одоо яах учраа болохгүй байгаа. Та нар нэг ирээд нэг сайхан хэлээд өгөрөө. Ийм байгаа юм. За, тэгээд эцэст нь хэлье. Энэ хөгжлийн банкны энэ чанаргүй зээлийн асуудлууд энийг иргэн төлүүлэх, за, энэ завхрал энэ бүх юмыг манай засгийн газар гаргаж ир тавьсан.
За тэр дундаа одоо эцсийн хөнгөлөлчийг төлөөлж байгаа гэвч сангийн сайд миний би энийг иглүүлсэн. За тэр хэмжээгээр нэлээд цохилт авч дээ. Хөөхөн дээр ирж байгаа тэр асуудал бол мянгатах асуудал шүү. Мянгатах асуудал. Теглээгээд энэ бүхнийг зогсоож чадахгүй. Бид нар явуулд гарна л явуулна. Тий, Хөгжлийн банк одоо 12 жил болж байгаа. Одоо болон ийм байна. Тэгэхээр одоо би энэ бүх ажил зогсохгүй гэдгийг би дахин хэлье. За одоо 21 секунд л. За тэгэхээр ер нь нэг юм шүү. Одоо бүр 12 оны л арчсан намын ямыг л ярьдаг одоо нэг болчмоор байна. Ерөөсө бүр залхах чинь. Тэгэхээр одоо сүүлийн 6 жил та нар 65 улаа улс орныг өдөрт нь ядуурлаас гаргана. Энэ бүх асуудлыг шийднэ гэсэн бол шийдэлтэй.